гоё гэгээлэг байсан. Тэгэл тэрийг хараад үүе те би миний амьдралд одоо талархах зүйл амар их байсан биш те гэдэг ч юм уу. Тэрийг хараад өөрөөрөө бахархах зүйл бид нар ингээд дандаа л ингээд болж бүтэхгүй зүйлээрээ илүү их анхаарат идэм байна. Тэрнээс одоо ингээд тэрнээс биш бахархах тий өөр өөртөөгөө юу яах зөндөө гоё юмнууд ингээд тохиолдд юм байна. Тэн дээр ерөөс ач холбогдол өгдөггүй юм байна гэдгийг наа захын тийм юм сурж байгаа юм чам. Тэгэл зөндөө тийм юмнууд явж байгаа. За юу тэд нар нөгөө нэг медитейшн гэд ярьдэн штэ одоо нүдэ ханьж суугаараа бис салгал хийгээд тэднэрээ болохоор амьдралын мөн чанараа бас ингээд юу олдог хөхгүй юу одоо ингээд байлгаж агаад яг бүр үлгэрийн дотор байгаа юм шиг ингээд тэр хүмүүс ярьж байгаа штэ тий. За одоо та ийм одоо ийм замаар явж байгаа юм байна. Та ийм юутай учирлаа. За одоо тэглээ инглээ гэд хамгийн сүүлд ингээд танд нэг мөрөөдлийг чинь биелүүлэгч хүн танд нэг гоё юм өгч гинэ. Одоо хайрцагтай гоё юм тэрийг онгойлохоор амар гоё ингээд цэцрүүлсэн гэдэг ч юм уу тий бүр diamond шиг юм байна. Тэр таны хувьд юу юм гээд ингээ асууж байгаа байхгүй юу. Тэгэхэд яг тэн дээрээ одоо амьдралын мөн чанараа тодорхойлох ч юм уу яг орж ирсэн бодол гэдэг ч юм уу тий